24/7. За тэгэхээр өнөөдрийн туршилт бол юу байх вэ гэхээр зэрэг сүүлийн үед бол утаснуудын камер массаж ирж байгаа та бүхэн мэдж байгаа тийм. Тэгэхээр Samsung S21, iPhone 13. За энэ хоёрын яг аль нь зургандаа ер нь айгүй сайн байна гэдгийг бас яг зүгээр хэлүүлээ. Чат хатгараа туршиад үзье. Тэгтээ өнөөдөр бол зөвхөн студ дотор буюу энэ дотор орчны гэрэлд аль нь сайн байна гэдгийг хурц үзье. Гадаа гэх юм бол байгалийн гэрэлд бас аль нь сайн байна уу гэдгийг бас хурц үзэх хэрэгтэй. Яг тэгвэл зураг өөрөө сайн гарах, чанартай гарах одоо гол үндэс нь бол ер нь бол гэрэл гэж ойлгож байна. Тэгэхээр ийм дотор буюу яг ийм гэрлийн хязгаарлагдмал нөхцөлд буюу бид нар одоо гэр дотор ч юм уу тасалгааны дотор те ханаг энэ газар одоо ямар нэг заалан дотор зураг дарахад энэ хоёрын аль нь илүү сайн байх нь гэдгийг үзье. Зүгээр дараагийн удаа бол гадаа байгальд байгалийн гэрэл буюу маш их одоо гэрэл ихтэй газар зураг дарахад аль нь сайн байна вэ гэдэг юм эсвэл видео бичлэг хийгээ явахад аль нь сайн байна вэ гэдэг нь өөрчлөлт хий гэж ер нь бол бодож байгаа. Гэхдээ өнөөдрийн хувьд бол зөвхөн дотор орчинд аль нь сайн байх нь гэдгийг үзье. Яг нэг одоо адилхан зайнаас одоо жишээ нэг юу гэдэг нэг юм тоглоом байна тийм үү, энэ тоглоомыг яг нэг газар тавьжгаад эндээсээ 1 метрийн зайнаас 2 метрийн зайнаас 3 метрийн зайнаас 4 метрийн зайнаас ингээд зургуудыг авч үзье гэж ер нь бол бодож байна. Тэгээд аль нь ер нь яг сайн байна гэдгийг яг харьцуулж харцгаая. Окей, ингээд бичлэгээ эхлэе. За тэгэхээр өнөөдөр бол ямар ч үсэн яг энд бичлэгээ хий гэж бодож байна. За. Энэ жоохон гэрэл оруулж игнэ. Окей. Ингээ байгалийн гэрэлээ жоохон оруулдаг. За, ямар ч үсэн тоглоомоо ингээд байрлуулчихлаа. Энэ бичсэн тоглоомыг бүгдээрээ зургийн дарж үзье. За, зургийн дарахын тулд ямар ч үсэн зүгээр нэг ийм жижигхэн гэрэл бас асаачлаа. Тэгэхээр зэрэг яг ийм гэрэлд ямар хуу гарах нь вэ гэдгийг ингээд үзье да. За тэгэхээр би яг одоо хоёр утасны камерыг ажиллуулж үзэх гэж байна. За тэгэхээр зэрэг iPhone 13, Samsung S21. За тэгэхээр энэ хоёрын эхний удаа бол за эхлээд бол iPhone-аар дараад үзье. За камераа бол сайхан арчсан. Одоо камераа бол сайхан арчаад. За тэгээд яг өөрийнх нь нөгөө автомат буюу яг үндсэн тохиргоогоор өөрийнх нь шууд тийм тохиргоогоор дааж үзье. За нэг үндсэндээ нэг метр орчмын зайнаас энэ тоглоомыг дааж үзье. За энэ тоглоом дээр яг тоглоом дээр фокусаар харуулж байна. За утсаа бол хөндлөн байсан байгаа. За дараагийн утас бол Samsung S21. За камераа арчлаа. Яг бас өөрийнх нь үндсэн тохиргоон дээр буюу автомат тохиргоон дээр үлээ. За нэг ижил зайнаас метр орчмын зайнаас давлаа. За окей. За метр орчмын зайнаас ямар ч үс ингээд өөрийнх нь автомат тохиргоон дээр ингээд авсан зураг харагдаж байна. За iPhone-ийг бол арай илүү шаргалдуу өнгө давмгаалсан юм шиг харагдаж байна. S21-ийнх бол арай цэнхэрдүү өнгө давмгаалсан юм уу? Да, ер нь үндсэн тохиргоо нь магадгүй юм байдаг байж болох юм. За, тэгээд энэ хоёрын маань ер нь аль нь илүү гоё сарнил багтай авж байгаа гэдгийг хэдүүлээ харах гэдэг байгаа шүү дээ, тийм ээ. За, тэгэхээр одоо iPhone 13-ийн зургийг хэдүүлээ ингээд жоохон томруулад харцгаая. За, ер нь бол хэр сарнил байна уу гэхээр зэрэг гайгүй. Миний бодлоор бол одоо иймэрхүү жижиг зүйлийг метр орчмын зайнаас дарахад бол гайгүй гэж бодож байна. Samsung 21 ч гэсэн ер нь бол давгүй. Ер нь бол энэ хоёр фокусны хувьд бол ер нь нэг тийм
хол зөрүүгүй юм шиг надад бол харагдаж байна. Яг магадгүй iPhone-ыг арай жоохон нэг тод өнгөтэй байгаа учраас арай жоохон юм өнгөлөг илүү сайн юм шиг харагдаж магадгүй. Гэхдээ яг Fox-ны хувьд бол надад бол нэг тийм хол зөрүү харагдахгүй байна гэж бол бодож байна. А одоо нөгөө нэг хойно яг нөгөө нэг noise үүсдэг буюу яг энэ хойтлын одоо фон хэсгийг бүгдээрээ томруулж харъя. За ер нь аль аль нь бол баг зэргийн noise бол байна. Гэхдээ иймэрхүү noise бол ямар ч зурганд ер нь байдаг. А гэхдээ энэ нэгтгэх юм бол харин зураг илүү одоо барцгаар ер нь чанаргүй харагддаг. Тэгэхээр энэ бол иймэрхүү хэмжээний noise бол байхад бол ямар нэг асуудал байхгүй гэж бодож байна. Тэгэхээр ямар ч юм энэ хоёр бол метр орчмын зайнаас нэг иймэрхүү объектыг дарахад бол нэг хайхтар хол зүрүү гарахгүй жоохон өнгөн дээр л байж магадгүй юм байна. За ингээд дараагийн зургийг үзцгээе. Ийм байна. За одоо бас нэг арай өөр зүйл дараад үзье. Ганц тоглоом биш те. За окей. Ямаа солиё. За яаж юм бэ? За яг 1 метр орчмын зайнаас дахиад iPhone 13 болон 21 S21-ийн дарсан зургийг харж байна. За тэгэхээр ер нь бол өнгөний хувьд бас түрүүнийхтэй адилхан байна. Samsung 21-ийнх бол жоохон цэнхэр өнгөтэй, iPhone 13-ийнх нь шаргал өнгөтэй. Тэгэхээр магадгүй цаанаасаа яг үндсэн тохиргоо нэг иймэрхүү өнгөтэйгээр зохиогдсон байж болох юм. За тэгээд анх удаа энэ хоёрыг би харьцуулж зургийг харж үзэж байна. За одоо бүгд iPhone-ыг томруулад харъя. За зургийн хувьд бол ер нь давгүй, дайжгүй сайхан гарсан байна тийм үү. За S21-ийнх ч гэсэн давгүй байна. За тэгвэл iPhone-ийнх магадгүй арай жоохон тод өнгөлөг гарсан байх юм магадaltaй юм байна гэж бол харагдаж байна. А тэрнээс үүш яг Fox-ийн хувьд бол ер нь тийм хол зөрөөгүй юм шиг надад бол харагдаж байна. Яалтчгүй iPhone-ийнх жоохон өнгөлөг шаргал өнгө ахиу байгаа учраас зэрэг жоохон өнгөлөг харагдаж байгаа шиг байна. За арын фон хэсгийг харж байна. Арын фон хэсэг ер нь бол noise баг зэрэг үүссэн байна. Гэхдээ ийм noise бол зурганд нэг хайхтар сүртэй нөлөө үзүүлэхгүй. Тэгэхээр зэрэг ер нь бол баг адилхан шүү байна. За ингээд дараагийн зургийг харцгаая. За одоо болохоор зэрэг сайн нэлээ ингээд тат зүүмэлж яхад үзье. За метр орчмын зайнаас за бүгд тэ нэг юм зөвлөд аа үгүй iPhone 13 за Fox-а тааруулаа. За юм байна. За S21 зөвлөд үгүй яаг хөөлээ. За метр орчмын зайнаас ямар ч үс ингэ зөвлөд утасны хаяг дэлгэцэн дүүр хэмжээгээр ингэ зөвмөлж хагаад дарсан зургийг хуулинг нь харьцуулаад харж байна. За тэгэхээр iPhone-ийнх бол хамаагүй илүү тод гарсан энд бол харагдаж байна. Метр орчмын зайнаас тийм үү. За Samsung S21-ийнх бол арай жоохон юм бүдэг, юм саарлдуу, юм барзгардуу жоохон гарсан харагдаж байна. За тэгэхээр хэдүүлээг томруулаад харахаар зэрэг яах нь гэдгийг харьцгаая. За iPhone-ийнх бол ямар ч байсан өсөх тоо бол нэг эвдэрч гэмцээ малга. За Samsung-ийнх бол харин жоохон юм барзгардуу болж юм дүрс жоохон эвдэрсэн харагдаж байна. За логог нь бүгдээр ингээд зэрэгцүүлээд харъя. Яалтчгүй iPhone бол хамаагүй илүү гаргасан байна гэж би бол харагдаж байна. За нөгөө noise их үүсдэг фон хэсгээ харцгаая. За фон дээр бол одоо бүр яг сайн харагдаж байна тийм үү? Одоо энэ Samsung-ийнх бол хамаагүй илүү дүрс нь яг ирмэг хэсгээрээ эвдэрч эхэлсэн байна. iPhone-ийнх бол зүгээр байна. Ер нь бол зургийн чанар муудна гэдэг маань л яг энэ noise их үүсч одоо энэ дүрс ингээд захаасаа эвдэрч эхэлж байгаа. Яг энэ л бол зураг бол модж байгаа шинж. Тэгэхээр зэрэг энд яг энд бол Samsung S21 бол noise маш их үүссэн байна. Тэгэхээр зэрэг энэ дээр бол iPhone бол хамаагүй илүү чанартай зураг дарсан харагдаж байна. За, одоо бол би зайгаа жоохон холдуулаад ингээд нэг үндсэндээ нэг 2 м орчмын зайнаас юм уу, эсвэл 2 хагас ч юм уу. За, үндсэндээ нэг зааг 2 м орчмын зайнаас авахд зай холдохоор ямар болж ийнө гэдгийг бас тухайн объектээс ямар болох нь гэдгийг үүгээр харцгаая. За. Яг өөрийнх нь буюу үндсэн автомат тохиргоон дээр авчи.
юм байна. За. За одоо тэгэхээр яг 2 метр орчмын зайнаас яг ингээ өөрийнх нь усан тохиргоогоор авсныг харцгаая. За ерөнхийд нь ингээд холоос харахад бол юу байгаанууд нь сайн мэдрэг чинь. За одоо хэдүүлээ томруулад харъя iPhone 13-ыг. За ер нь бол холоос авах тусам томруулахад бол энэ деталь хэсэг бол ерөөсөө сайн мэдэгдэхгүй байна тийм үү. За S21-ийнх ямар байна вэ харцгаая. За S21-ийнх бол харин тавьгүй шүү. Томруулад холоос авсан зүйл дээр томруулахаар зэрэг юм болж байна. За тэгэхээр зэрэг энэ дээр бол S21 нь илүү гарсан байна. За ардлын яг энэ фоныг бас харцгаая. За тэгэхээр зэрэг энэ дээр бол S21-ийнх бол хамаагүй сайн гарсан байна. Тэгэхээр зэрэг яг магадгүй аль нэгэн дээр нь би магадгүй би iPhone дээр жоохон гараа дарж байхдаа гараа жоохон хөдөлсөн байхыг үгүйсэхгүй. Тийм ээ. Тэгэхээр зэрэг энэ гихмэд шалтгаануудаас болоод бас зургийн чанар хөрчлөгдөж болно. Гэхдээ ер нь бол би аль аль нь ямар нэг байдлаар хөдлөхгүй хичээж бол авсан байгаа. Тэгэхээр ингээд холос харахад бол аль аль нь яг ер нь бол адилхан харагдаж байна тийм үү? Аа тэгээд томруулахаар зэрэг ингээд жоохон зөрөөнүүд гарч байна. Энд дээр бол S21 нь хамаагүй илүү байна. За тэгвэл нөгөө тоглоом дээр бас яаж гарсан байна гэдгийг харахад ерөнхийдөө би хөдлөгч хөдөлгөөгүй байна уу гэдэг нь бол сайн мэдгэдэх байхаа. Тоглоомыг хөдөлөөр харцгаая. За одоо жижиг тоглоомыг яг бас 2 метр орчмын зайнаас дарсан зургийг харж байна. Тэгэхээр зэрэг за одоо яг энэ дээр л би хэрвээ үнэхээр одоо iPhone-аар зураг дарж байхдаа хөдлөгч үү эсвэл үнэхээр iPhone-ийнх холоос дарсан зургийг томруулахар бүрсэж гинүү гэдгийг одоо бүгдээрээ харцгаая. За одоо тэгэхээр за iPhone-ыг томрууллаа. За iPhone-ийнх бол бас нэлээн юм бүрсэж ин тийм үү. За одоо тэгвэл нөгөө талд нь Samsung S21-ийг бүгдээрээ одоо томруулах зэрэг яах нь харцгаая. Оо Samsung 21-ийг бол харьцангуйд өрс нь бол арай илүү тод мэдрэгдэж байна гэж би харж байна. За эсвэл би 2 удаа iPhone-аар зураг дарж байхдаа хоёулын дээр нь хөдөлгсөн байж маа болох юм тийм үү. Аа эсвэл үнэхээр iPhone дарсан зургаа ингээд томруулахаар арай илүү сарин жин үг гэдэг ийм дүгнэлтэнд хүрч болохоор байна. За тэгэхээр зэрэг ямар ч үсэн харьцуулаад тарахад ийм байна тийм үү. За тэгэхээр одоо бүгд нэг зүгээр сонирхолтой байх үднэс хэдүүлээ зүгээр камераар авсан зураг. За энэ яг хоёр утсаар авсан зураг энэ хоёртай харьцуулаад үзье. За камер бол Canon EOS R камераар авсан байна. За энэ бол яг одоо бол iPhone 13-ын яг авсан энэ дүр харагдчихна. За тэгэхээр бүгдээрээ томруулад харъя. За яг энэ булангийн хэсэг бол камераар авсных бол ингэж харагдчихна. За ингэж харагдчихна. Тэгэхээр iPhone гар утсаар авсан зураг бол ерөнхийд нь өөрөө ингэж бас ингэж үүсэж байгаа арзгар зүй одоо эффектийг одоо ингэж өөрөө ингэж гүлгэр болгоод шууд гаргаад ирдэм байх гэж харагдаж байна. Энд бол тоонуудыг нь хада хараараа. Одоо энд яг камераар авсан зургийг хараа. Камер бол яг байгаагаар нь ямар харагдаж байгаагаар нь шууд ингэж болгож байна тийм үү. Тэгтэл iPhone 13 бол ингээд илүү их гүлгэр болгож авчээ гэж бол харагдаж байна. За энийг харъя. Яалтчихгүй утас болвол яг ингээд цаанаас автоматар ингээд жоохон юм гүлгөр болгоод авчихсан юм байна. За камер бол яг байгаагаар нэг гэж гаргадаг юм байна. За тэгвэл Samsung 21-ээр авсантай харьцуулж харъя. Samsung 21-ээр авсантай харьцуулъя. За Samsung-ийнх бол бүр ингээд ирэмг нь бол бүр арзайцсан байна тий. Одоо гэтэл нөгөө камераар авсан маань юм харагч бүр энэ нарийн хэрэгхүүд нөртлөл камераар авсан дээр бол нарийн гарч ирж байна. За одоо тоотой нь харцуулж харъя. За тэр гар утсных бол бүр ингээд тоонууд нь сарнцсан юм байна. Тэгэхээр ер нь бол яг зүгээр энийг сонирхолтой байх үднээс тав хүнд харцуулж харуулж байгаа. Ер нь бол камер бол яалтчгүй ингээд яг байгаагаар нь боддоор гаргаж ирдэг бол утас бол
тодорхой хэмжээний бас эффект ороод дараа нь ингээд зураг нь бэлэн болдго юм байна гэдэг ийм дүгнэлтийг бас эндээс бас хийж болохоор байна. Ингээд энэ удаагийн маань тест ингээд энхүү өндөрлж байна. А дараагийн дугаараар бас хоёр утсыг хооронд нь харьцуулсан байдлаар юм уу, зураг камерыг утастай харьцуулсан байдлаар ч юм уу ингээд хийхээр төлөвлөж байна. Мөн бас дроноор бичлэг хийх хүсэж байгаа ч юм уу, эсвэл дроноор худалдаж авах хүсэж байгаа одоо хүмүүс зориулаад бас тодорхой хэмжээний дроны талаар мэдээлэл бас оруулъя гэж бодож байна. Ингээд та бүхэн subscribe дарахад битгий мартаарай. Ингээд дараагийн бичлэгээр уулзцагаая. Түр бай. Boom Boom 24/7.